Монголын баруун хязгаар дахь стратегийн нөөц Асгат. Монгол орны баруун хязгаар цас өндөр уулсын бүсэд олон жилийн өмнө нэгэн орд илэрсэн нь өдгөө дахин судлагдаж, Монголын хөгжлийн ирээдүйтэй холбогдох болжээ. Энэ бол 1970-ад онд хуучнаар Зөвлөлт Холбоот улстай хамтарсан геологчдын багийн илрүүлсэн Алсгатын мөнгөний орд юм. Өнөөдрийн байдлаар тухайн ордын таамаг нөөцийн хэмжээнд эдийн засгийн тооцоо хийх боломжгүй. Тиймээс цаашид шинжлэх ухааны үндэслэлтэйгээр судлаж, олон улсын стандартын дагуу дахин үнэлэх шаардлагатай хэвээр байна. Төрийн өмчит Эрдэнэс Монгол нэгдэл энэ ажлыг шат дараатайгаар хэрэгжүүлж, ордыг хариуцлагатай үе шаттай эдийн засгийн эргэлтэд оруулах бэлтгэлээ хангаж байна. Судалгаагаар 6.4 сая тонн хүдэр, 2.2 мянган тонн мөнгөний нөөц байж болохыг тогтоогоод байгаа бөгөөд мөнгийг дагалдан зэс, сурмаа, висмут зэрэг эрдэсүүд илэрсэн нь ирээдүйн технологийн салбар, ялангуяа цахилгаан автомашин, сэргээгдэх эрчим хүч, электроникийн үйлдвэрлэлд чухал түүхий эд болох боломжийг харуулж байна. Энэ бүхнийг баталгаажуулж, олон улсын JORC стандартад нийцүүлэхийн тулд хайгуул судалгаа, нарийвчилсан шинжилгээ хийх нөхцөлийг зайлшгүй бүрдүүлэх хэрэгтэй. Эрдэнэс Монгол компанийн үндсэн одоо зорилго бол стратегийн ач холбогдолтой орд газруудыг эдийн засгийн эргэлтэнд оруулах ийм зорилготой байдаг. За, олон жил яригдсан Асгат стратегийн ач холбогдолтой ордыг эдийн засгийн эргэлтэнд оруулах энэ ажлыг бол идэвхтэй эхлүүлээд явж байна. За, энэ ажлын гол зүйл нь бол нөөц баялгийн олон улсын стандартаар тогтоож чадах юм бол бид нар энийг эдийн засгийн эргэлтэнд оруулах, хөрөнгө оруулагчтай хэлцээ хийх ийм боломж нээгдэх юм аа. Тэгээ энэ ажлыг бол бид өөрийн санхүүжилтээр 2024 оноос эхэлж явуулж байна. За, энэ орд нь бол нэлээдгүй бас потенциалын нөөц баялагтай орд. За, ордын нөөц баялаг яг Монгол Улсын эрдэс баялагын зөвлөлөөр тогтоогдсоны дараа бид 2027-оос 28 онуудад за хөрөнгө оруулагчтай энэ ордыг эдийн засгийн эргэлтэнд оруулах, ашиглах, олборлох, баяжуулах энэ төслийн ажил хийгдэх ийм боломжтой болох юм аа. Өнгөрсөн 2024 онд Асгатын ордыг эдийн засгийн эргэлтэд оруулах бэлтгэлийг хангах хүрээнд хэд хэдэн томоохон ажил хийгдэв. Уулын 45 км нарийн замын эвдрэлтэй хэсгүүдийг засаж, өргөсгөн мөсдөж хаагдсан 6 хэвтэй малталтыг нээж сэргээв. 5000 га талбайд топогеодезийн зураглал хийж, малталтуудад гурван хэмжээст загвар боловсруулж, эрсдэлийн үнэлгээг дуусгасан нь цаашдын хайгуулын үндэс суурь болсон юм. Улмаар 2025 онд ажил эрчимтэй урагшилж, 3100 туш метр өрөмдлөг, 60 туш метр далд нэвтрэл, 2200 метр куб суваг малталтын ажил хийж, 6 тонн дээж авч хагас үйлдвэрлэлийн туршилтад бэлтгээд байна. Энэ бүхэн Асгатын таамаг нөөцийг олон улсын хэмжээнд шинэчлэн баталгаажуулах, хөрөнгө оруулагчдад итгэл төрүүлэхэд чухал алхам болж байна. За, 2019 онд Асгатын мөнгөний ордын лицензийг Эрдэнэс Монголд шилжүүлсэн байдаг. 1996 онд Асгатын мөнгөний ордын нөөцийг C2, C1 зэрэгээр тооцсон байдаг. А тухайн нөөцийг болохоор одоогийн нөхцөлд эдийн засгийн тооцоолол хийх боломжгүй байдаг. А тийм болохоор бид нар хайгуулын ажлыг эхлүүлэн нөөцийн ангиллыг ахиулах болон JORC ангилалд нийцүүлэн баталгаажуулах зорилгоор одоо ингээ хайгуулын ажил гүйцэтгэж байна. А энэ ажлыг хийж гүйцэтгэснээр 2026 онд тухайн ажлынхаа үр дүнгээр нөөцийн тооцоолол хийж JORC стандарт болон Монголын ашигт малтамжийн хуулийн дагуу стандартын дагуу нөөцийн тайлан баталгаажуулна. А тэгснээр 2027 онд тухайн ордынхоо нөөцийн тайланд үндэслэн техник эдийн засгийн үндэслэлийг боловсруулан 2028 он гэхэд ордоо эдийн засгийн эргэлтэнд оруулах бүрэн боломжтой нөхцөл байдал бүрдэх юм аа. Мөнгөний орд нь болохоор энэ жил 2025 оны хугацаанд хээрийн хайгуулын ажлыг гүйцэтгэж байна. Энэ жил болохоор 5700 метрийн гадаргуу өрөмдлөг, 2000 метрийн далдын өрөмдлөг, 1000 метрийн далд нэвтрэлтийн ажил. Одоо ер нь бол хээрийн гүйцэтгэх судалгааны ажил 50% гүйцэтгэгдээд явж байна. Одоо энэ жил бас мөн дээрээс нь жил дээж хадгалах хайгуул буюу бид нар тэндээ талбай дээрээ яг зориултын дагуу дээж хадгалаад бэлтгэх агуулахын барилга ажлыг гүйцэтгэж байна. Энэ жилд бол ер нь хээрийн ажлыг бүхэлд нь дуусгаад дараа жил суурин боловсруулалт буюу эрдэс баялагын мэргэжлийн зөвлөл болон олон улсын JORC стандартаар нөөцөө баталгаажуулан 27 28 оноос эдийн засгийн эргэлтэнд оруулахаар ерөнхийдөө ажил хийж байгаа. За битгээд одоо Асгатын мөнгөний ордын 2 дугаар хэвтийн малд дотор байна. Асгатын мөнгөний ордод нийт 6 ам байгаа. Нийт урт нь 8.4 км. Далайн түвшнээс одоо 3000 метрийн өндөрт байна. Одоо энэ хэвтийн малдууд ам дотор өрөмдлөг, далд малдалт тэсэлгээний ажлууд хийгдэж байна. Гэвч Асгат руу хүрэх зам дардан биш ээ. Далайн түвшнээс дээш 3000 гаруй метрийн өндөрлөгт оршдог учраас цаг агаар, эрс тэс, зам тээврийн нөхцөл хүнд, техник хэрэгсэл тээвэрлэхэд хүндрэлтэй. Ихэнх стратегийн ордтой харьцуулахад Асгат бол уул геологи, уул техникийн хувьд хамгийн хүндрэлтэйд тооцогддог. Үүнээс гадна тус ордын нэг хэсэгт Оросын холбооны улсын хилээр дамжин хүрдэг тул ирээдүйн судалгаа ашиглалт хоёр улсын хамтын ажиллагаа, олон шатны зохицуулалт зөвшөөрөлтэй холбоотой байх нь тодорхой юм. Энэ нь төслийг зөвхөн уул уурхай бус, бүс нутгийн болон гадаад хамтын ажиллагааны нэг хэсэг болгож байна. Асгатын мөнгөний ордын нөөцийг олон улсын JORC ангилалд нийцүүлэх одоо нэмэлт хайгуулын ажлыг гүйцэтгэхээр 2025 оны одоо 4-р сараас бид хээрийн үйлдвэрлэлийн ажлыг эхлээд одоогийн байдлаар бол ил болон далдын өрөмдлөгийн ажлууд, далдын малталтын ажлуудыг бол одоо хийж гүйцэтгээд. Хайгуулын хээрийн ажил бол эрчимтэйгээр явагдаж 60-аас 70% хүрсэн байна. За бид бол энэ ондоо бол хээрийн ажлаа дуусгахаар бол хичээж байна. Хэдийгээр байгалийн давагчийн хүчин зүйлс тулгарч байгаа ч гэсэндээ бол амжилттайгаар бол дуусгана гэсэн бодолтой байж байна. За манай хээрийн кемп дээр бол одоо 100 гаруй инженер техникийн ажилчид ажиллаж байна. 24 цагаар одоо хоёр ээлжээр ингэж ажиллаж байгаа. Нийтдээ бол энэ жил бол 2025 оны 12 сарын 1 гэхэд бол энэ хээрийн үйлдвэрлэлийн ажлыг бүрэн дуусгахаар одоо бид шамдаа ажиллаж байна. Эрдэс Монгол компани нь эдгээр уул техникийн ажлуудаас гадна төслийн хайгуулын урьдч нөхцөлийг хангах үүднээс дээж хадгалах зориулалттай ангор байгуулах ажлыг өөрийн хөрөнгөөр байгуулж ашиглалтад орууллаа. Энэ нь хэвтээ малталт далд нэвсрэлтээс авсан сорьцыг дотоод гадаадын лабораторид илгээж шинжлэх боломжийг бүрдүүлж төслийн ил тод байдал олон улсын шаардлагыг хангах чухал алхам болсон юм. Асгатын орд нь эдийн засгийн өгөөжөө шууд өгөх шатанд хараахан хүрээгүй байгаа ч энд буй таамаг нөөц эрдэсийн бүтэц нь Монголын эдийн засгийг төрөлжүүлэх, баруун бүсийн хөгжлийг дэмжих, үндэсний аюулгүй байдлыг бэхжүүлэх стратегийн ач холбогдолтой гэдэгт маргах аргагүй зээ. Цахилгаан автомашин, сэргээгдэх эрчим хүч, дижитал технологи зэрэг ирээдүйн салбаруудын түүхий эдийн хэрэгцээ өсөн нэмэгдэж байгаа энэ цаг үед Монголын газар нутагт ийм боломж байгаа нь бидэнд урт хугацааны итгэл найдвар, шинэ гарц боломжийг нээж байна. Асгат бол төрийн хэмжит компанийн хяналт, зохицуулалтоор хэрэгжиж буй төсөл. Эрдэнэс Монгол энэ төслийг олон улсын стандартын дагуу баталгаажуулснаар хөрөнгө оруулагчдад тогтвортой эрх зүйн орчин, байгальд ээлтэй технологиг нэвтрүүлэх боломж, ил тод менежментийг санал болгож байгаа юм. Энэхүү асгатын мөнгөний орд өнөөдөр хайгуул судалгааны бэлтгэл шатандаа байгаа ч маргааш Монголын эдийн засгийн шинэ гарц болж чадна гэдэгт итгэлтэй байна. Энэ ордыг олон улсын шаардлагад нийцүүлэн эдийн засгийн эргэлтэд оруулах нь зөвхөн уул уурхайн ажил бус, улсын хөгжлийн ирээдүйд хамаарч буй стратегийн зорилт юм. Эрдэнэс Монгол нэгдэл Монголын баялаг, Монголын ирээдүйг дэлхийдээ холбох гүүр байхын төлөө ажиллаж байна.